Итийхүү ариун сүнсний нэр алдаар Амен. Лүх номноос их уншлага. Сэтгэл алдахгүйгээр байнга залбирах ёстойг тэдэнд ойлгуулахын тулд тэр ийм нэгэн сургал зөвлөл айлдав. Нэгэн хотод тэнгэр бурханаас үл имээдэг хүмүүсийгч эс хүндэлдэг шүүгч байжээ. Тэр хотод нэгэн бэлэсэн эмэгтэй байв. Тэр эмэгтэй шүүгчэд очиж арцалдагчаас минь намайг өмгөөлөгч гэдэг байлаа. Шүүх туслахын уцтал хүсээгүй боловч дараа нь өөртөө хэдийгээр би тэнгэр бурханаас эмээдэггүй хүмүүсийг хүндэлдэггүй боловч энэ эмэгтэй амар цагийг минь үзүүлэхгүй. Түүнийг өмгөөлөхөөс эс тэгвээс тэр ирж үргэлж надад төвөг утахгүй гэжээ. Тэгээд эзэн шударга бус шүүгчийн юу хэлснийг сонс өөрт нь хандан өдөр шөнөгүй хашгарах өөрийн сонгосон хүмүүсээ тэнгэр бурхан өмгөөлөхгүй гэж юу? Тэр тэднийг уцтал хойшуулна гэж юу? Би та нарт хэлье. Тэр даруйд тэнгэр бурхан биднийг өмгөөлөх болно. Харин хүний хүү эрэхтээ газар дээр итгэл олохгүй гэжээ. Их эзний үг. Тэнгэр бурхандаа талархъя. Хайр дахын үсээ анхны итгэж нарын бүлэмний үлгэр шишээгийн дагуу ийм хэцүү үе Паблан болон бүгд дэлхийн SPC гишүүдтэй нэгтлэн цар тахлын хурдан дуусгаж өхийг төвс жаргал цэвэрхэн маригаас зуучлан залбирхийг гуйцгаа. Ялангуяа өнөөдөр ажилчид ба бизнес хийдэг хүмүүсийн төлөө залбирцгаа. Гингийн Маригийн өмнө гэрэлтүүлж байгаа бидний асаасан лан энэ харанхуй мөчийг гэрэлтүүлээд шинэ гэрлээр гүйж өгнө хэмээн гуйцгаа. Бидэнтэй хамт зүрх сэтгэлээ нэгтгэн сарны эхэн зэлбэрлийг үйлцгөө. Тэнгэр бурхны ээж минь би таны хамгаалт руу нисэж байна. Аяа ариун гигийн тэнгэр бурхны эх минь ядуу байдлын дотор өгөөж байгаа бидний гуйлтыг сонсно. Бүх аюулаас цаг ямаг бидний гаварно. Аяа сүр жахлан төс жаргал цэвэрхэн Мария минь. Амен. Итийхүү ариун сүнсний нэр алдаар Амен. Би тэнгэр газрыг бүтээж төсөчөд итийг тэнгэр бурхан дитэн би түүний амин ганц хүү бидний эзэн Есүс Христэд итгэн тэрээр ариун сүнснээс бүрдэж цэвэрхэн Мариагаас мэндэлжээ. Тэрээр Понти Пилатын доор зовн зовлуулж амьсгал хурааж бушуулжээ. Тэрээр цанд буугаад 3 дахь хоногтоо үхлээс өнөн амилж тэнгэр залран төгсөчийн эсийн баруун талд сууж амьд болсон үхсдийг шүүхээр ирнэ. Би ариун сүнс бүх нүтийн готолыг шашин гэртнүүдийн нэгдэл гимнөглүүдийн уучлал өгшүүл би махуудын амьсгал болон мөнх амьдралд итгэн. Амен. Тэнгэр тэгэцэг миний таны нэр алдаар эрхэн дээд байх болтугай. Таны ханшлал оршин болтугай. Тэнгэр дэх таны дуртаалал дэлхийш биелэх болтугай. Бидэнд өдөр тутмын талхыг өнөөдөр хайрлано. Бид бусдын уучлалтын адил биднийг өршөөнө. Бидний сорилтанд оруулалгүй харин хормо бүхнээс гэтлэн сойхно. Амен. Амарамазан Мариам миний та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмэгтэйчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээ дэхүр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мария гэгэн миний та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амарамазан Мариам миний та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмэгтэйчүүдийн дундаас сэлсэн билээ.
Есүси бас элсэн билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамасан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Эцэгхүү ариунсансан жахлан ихэн цагт байсан мэт аливаа цагт болтугай амен. Баяр баясгалан нэгдэгэн утаа хил мэдээ хүргсэн өдөр Тэнгэр тэгэцэг минь Тэний нэр алдар эрхэн дээд байх болтугай. Тэний ханшлал оршин болтугай. Тэнгэр дэх таны дуртаалал дэлхийш биелэх болтугай. Бидэнд өдөр тутмын талхыг өнөөдөр хайрлано. Бид бусдын уучлалтын адил биднийг өршөөнө. Бидний сорилтанд оруулалгүй. Харин хормо бүхнээс гэтлэн сойхно. Амен. Амарамазан Мариам минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас садилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас садилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ. Тэнгэр бурхны их Мариягийн минь таада болон насан эслэх мөчид нүгэлт бидний төлөө залбирн сойхно амен. Амарамазан Мария минь та хишгийлээ бэлхэн билээ. Эзэн тантай хамт байна. Тэний эмэгтэйчүүдийн дундаа садилсан билээ. Тэний хилээ дэхүр Есүсийг бас адилсан билээ.
Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Итэхүү ариунсансан жахлан ихэн цагт байсан мэт альваа цагт болтугай амен. Есүс минь бидний гэмнүүлийг хэлдүүлэн тамийн төмөө савж Бүхий сүнсийг ялангуяа таны эхэм үшөөг чухаг тэдгээрийг тэнгэрлүү жолоодон сойрхно амин. Баяр байсаалын 2 дугаар гүн отов зочилсан үе. Тэнгэр дэгэцэг миний таны нэр алдар эрхэм дээд байх болтугай. Таны ханшлал оршин болтугай. Тэнгэр дэг таны дуртаалал дэлхийш биелэх болтугай. Бидэнд өдөр тутмын талхыг өнөөдөр хайрлано. Бид бусдын уучлалтын адил биднийг өршөөнө. Биднийг сарилтанд оруулалгүй. Харин хоромоо бүхнээс гэтлэн сойхно. Амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен. Амрамазам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны гэмтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэхүр Есүсий бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно амен.
Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно уу. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно уу. Амен. Итэхүү ариунсансан жахлан ихийн цагт байсан мэт альваа цагт болтугай. Амен. Есүс мине бидний гэмнүглийг хэлтөлөн тамийн тамийн саварч бүхий сүнсийг ялангуя таны эрхэн мөшөөг жохоог тэдгээрийг тэнгэрлүү жалаадан сойрхно. Амен. Баяр баясгалан гурдаар гүн утаг мэндэлсэн өдөр тэнгэр тэгэцэг миний таны нэр алдаар эрхэн дээд байх болтугай таны ханшлал оршин болтугай Тэнгэр дэх таны дуртаалал дэлхийш биелэх болтугай. Бидэнд өдөр тутмын талхыг өнөөдөр хайрлано. Бид бусдын уучлалтын адил биднийг өршөөнө. Бидний сорилтанд оруулалгүй харин хормоо бүхнээс гэтлэн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно уу. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ. Таны хилээдэх хөр Есүсийг бас сэлсэн билээ. Тэнгэр бурхны их Мариа гэгэн мине та да болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амра матам Мариам мине та хишгийлэ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таны эмгтээчүүдийн дундаас сэлсэн билээ.
Таний хилээ дээхүр Есүсий бас эдсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амрамалам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таний эмгтээчүүдийн дундаас эдсэн билээ. Таний хилээ дээхүр Есүсий бас эдсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Амрамалам Мария минь та хишгийлээ бэлгэн билээ. Эзэн тантай хамт байна. Таний эмгтээчүүдийн дундаас эдсэн билээ. Таний хилээ дээхүр Есүсий бас эдсэн билээ. Тэнгэр бурхны их Мариагийн минь таада болон насан эслэх мөчөд нөгөөл бидний төлөө залбирн сойхно. Амен. Тэхүү ариунсансан жахлан эхийн цагт байсан мэт альва цагт болохгүй. Амен. Есүс минь бидний гэмнүглийг хэлтүүлэн тамийн тамийн саварч бүхий сүнсийг ялангуяа таны эрхэм мөшөөг жохог тэдгээрийг тэнгэрлүү чалуудан сойрхно. Амен. Помчина, сущина небеса, посвятите меня Твое, как причастность Тебе Твое, так уже воля Твоя, как на небе, так и на земле. Хлеб наш насущный дай нам на сей день, и прости нам долги наши, как и мы прощаем должникам нашим, и не веди нас во искушение, но избавь нас от лукавого. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молись за нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, Влада, Ти Божия, Воскресение, Благословенна Ты между нами,
и благословим Пресвятого Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Аминь. Слава Отцу и Сыну и Святому Духу, как было в начале и ныне всегда, и во веки веков. Аминь. О Мария, Преспреснодева, Креста Святая, молись за нас к Тебе прибегающие. О мой Иисус, прости нам наши прегрешения, избавь нас от огня адского, и приведи все души на небо, особенно те, которые наиболее нуждаются в Твоем милосердии. Отче наш, сущий на небеса, посвятите имя Твое, да придет Царствие Твое, да будет воля Твоя, как на небе, так и на земле. Хлеб наш насущный дай нам на сей день, и прости нам долги наши, как и мы прощаем должникам нашим, и не веди нас во искушение, но избавь нас от лукавого. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Радуйся, Мария, благодати полная, Господь с тобою. Благословенна ты между нами, и благословен Бог Сына Твоего Иисуса. Святая Мария, Матерь Божья, молитва нас грешны, ныне и в час смерти нашей. Аминь. Аминь. Слава Отцу и Сыну и Святому Духу, как было в начале и ныне и всегда, и во веки веков. Аминь. О Мария, Преспреснодева, Креста Святая, молись за нас к Тебе прибегающие. О мой Иисус, прости нам наши прегрешения, избавь нас от огня адского, и приведи все души на небо, особенно те, которые наиболее нуждаются в Твоем милосердии.
помилуй нас, искупитель мира Божий. Помилуй нас, Дух Святой Божий. Помилуй нас, Святая Троица Единой Божия. Помилуй нас, Святая Мария. Молись за нас, Святая Богородица. Молись за нас, Царица Семи. Молись за нас, Царица Казахстана. Отъемлющий грехи мира, прости нас, Господи, Агнец Божий, отъемлющий грехи мира. Услышь нас, Господи, Агнец Божий, отъемлющий грехи мира. Радуйся и веселись, Дева Мария, Аллилуйя! Ибо воистину воскрес Господь, Аллилуйя! Помолимся. Боже, через единородного Твоего Сына, победившего смерть, Ты открыл нам врата жизни вечной. Молим Тебя, обнови нас, празднующих воскресение Христова, Духом Твоим Святым, и удостой нас воскреснуть во свете жизни. Через Христа, Господа нашего. Аминь. Под Твою защиту прибегаем, Пресвятая Богородица. Не презри молений наших в скорбях наших. Над всех опасностей избавляй нас всегда. Дева Преславная и Благословенная, Владычица наша, Защитница наша, Заступница наша, с Сыном Твоим примири нас, Сыну Твоему поручи нас, Сыну Твоему отдай нас.